2025 надад хамгийн их таалагдсан арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд. 5 дахь нь болохоор Ingredient гэдэг брендийн lotion. Ямар үед хэрэглэдэг вэ гэхээр тос торхмээргүй байгаа үед хэрэглэдэг. Тос шиг хүнд биш хэрнээ тижэл яг арьсанд сайн өгчдөг. Өвөл удагны доор арьс хуурашаад байгаа үед бол хигшлийг арай жоохон удаан сайн хадгалж чаддсан юм шиг санагдсан. За тэгээд 6-аад нь Beauty of Joseon-ы Aqua Fresh гэдэг хувилбар нь энгийн version нь ч гэсэн амар алдартай. Гэхдээ энэ бол тэрийг бодвол бүр маш бага зэрэгээр шингэн бүтэцтэй гарч ирсэн. Арьсан дээр наалдаад ийм удаан байгаад байгаа юм шиг мэдрэмж төрдгөө. Тэгээд давхар одоо cap нь ийм болоод гарсан болохоор хэрэглэгч ч гэсэн арай амар би одоо барыг дуусгах чинь. Тэгээд дахиад аавна гэж бодож байгаа. Тэвэлгээний хувьд болохоор яг гоё cleansing oil болох амар хэцүү. Нэг бол ийм жоохон сонин үнэртэй, нэг бол хитрхи өтгөн, зарим нь ингээ батг гарах гад. Тэгээд энэ жил Face Shop-ийн cleansing oil-ыг хэрэглэж утсан. Cleansing oil нэг туртай биш болохоор ингээ хэрэглэж амар уддаг. Тэгээд тэрийг бол 2-3 сарын дотор хэрэглээд дууссан. Дараагийнх нь болохоор Sony ийм сормосны будаг арилгах. Энэ жил ингээ бүр хамгийн wow гэмээр бүтээгдэхүүн баг гинэсэн баг. Яагаад вэ гэхээр ийм waterproof сормосны будагнууд бол cleansing oil-оор угаагаад ч арилдаггүй. Энийг ингээ зур түрхсээл ингээ нэг хэдхэн секунд болсны дараа хайлцдаг энэндээ. Янз бүрийн нүд мөд рүү ороод нэг тийм асуудал үүсгээд юм уу хорсгоод байдаг болохоор хэрэглэхэд хүртэл амар айтайхан. Тэрний дараа нь Cosrx-ийн eyelash serum. Би сормосондоо байнга хийм хийлэгдэг болохоор яг нөө сормос хийдэг хүн маань хижээл ингээ сормосондоо байнга түрхчээгээ тэгээд байсан болохоор яг хайж агаад ажлын маань охин яг recommend хийсэн болохоор яг энийг хэрэглээд авч утсан. Тэгээд би өмнө нь хит хитэн өөр eyelash serum-ууд хэрэглэжсэн ч гэсэн ингээд нэг тийм үр дүн харагдахгүй яг яагаад хэрэглээд байгаа нь мэддэхгүй яг нэг тийм бүтээгдэхүүнүүд амар их байдаг байсан болохоор зүгээр хэрэглэж байгаа л ингээд мартчихад энийг мэдсэн чинь ингээд тухцаад дууссан нэг иймэрхүү байдлаар хэрэглэдэг байсан. Энэний яг үзүүр нь ерөөхдөө хэлбэр нь ингээд түрхчээд энэ типээр нь ингээд бүлгэлсэн юмудаа ингээд ячаар яг сормос амар гоё хэлбэртэй ингээд тижэл аваад хатчихдаг. Өдөр тутамдаа бол сормосноо бараг будахгүй энийг л хэрэглэжээд байгаа. Энэ жил амар таалагдсан бүтээгдэхүүнүүд байвал хуваалцаарай. Тэгээ энэний дараа би энэ жилийн хамгийн сайн хэрэглэсэн мейкап бүтээгдэхүүнүүдийн талаар оруулах болохоор тэр бичлэгийг олж үзээрэй. Bye.